дээш нь залж, ухааны чинь царааг мялааж, хүслийн чинь жигүүрийг дэлгэрүүлэх, хүмүүн сайхан бие чинь аривсуулах, дээдийн заяатай мөнх тэнгэрийн оньс, эчин наруйн мөнх саруул гэгээнд нэг хүндэтгэн залъя та бүхэн. Уухайн дүрлэгээр угтан авлуу. Уухай! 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 Дэлгэр сайхан Монгол түмнэн тэтгэхээр Тэнгэрийн орноос чуулга бурхдаа дагуулсаар үнэн худал бүхнийг ялгаж үлгэрийн ертөнцийг амилуулан бүтээхээр үйлс бүхнийг чинь тэтгэж үнэ цэнийг чинь мэдрүүлэхээр алтан эрний аялгауг амьтаар нэгэнтээ аялгуулан байж арга билгийн хорвоог олзуулан нэгэнтээ жаргаахаар хан тэнгэрээс би хүрэлцэн ирсэн билээ. Эзэн дээдэс хааны хаан зарлигийг энэ ертөнцөд буулгаж эгэлгүй дагшин ардынхаа ивээл хайрыг энэ ертөнцөд хуруулган буулгахаар эзний ёсоор та бүхнийг хүндэтгэж ивээл хайран өгөхөөр энэ ертөнцөд би морилсон юм. Мөнх тэнгэрийн ивээлийг урсаж дан өгөх гэж би ирсэн юм. Мөрөн усныхаа хайр гიშгийг буян болгон бэлэг болгохоор би ирсэн юм. Эрхэт тэнгэрээс ивээсэн эрхэт дээд язгуур угсааг чинь эвэн байж хүндэтгэж эрүүлэн байж өнгөлж энэ л ертөнцийн хайр гიშгийг дагуулан байж би ирсэн юм. Дэлгэр сайхан тэнгэрэн амилуулан байж тэртех 800-ны түүхийг дагуулан байж би ирсэн юм. Далдын увьцаа тэнгэрийн эрчээр хөглөн байж далай хааны зарлигийг дуулгахаар би ирсэн юм. Ураг төрлийнхөө нандин болохыг таниулахаар би ирсэн юм. Ус голоон аршаан болгохоор би ирсэн юм. Уудам дэлгэр нутаг усаа ураг төрөл ахан дүүсдээ хишиг болгон эрчилгээр ирсэн юм. Хүний ертөнцөд гэрлэгээ гийгүүлж хүмүүн заяатай бүхний хөх тамганы гэрлийг хөглөж асаахаар би ирсэн юм. Дайчин тэнгэр намайг буулгахдаа даалгавраа надаар дайлган буулгасан юм. Далдын их өвдөс шидийг тэгшлэн нэгэнтээ харуулж тэнгэрэлэг сайхан Монгол түмнийг тэтгэж ивээ гэж намайг ирүүлсэн юм. Тоонот гэртээ аз жаргалаар дүүрч толгой дараалан эрдэм оюунаар хурцлагдаж эзэн биеийн эрчээр энэ ертөнцийг гийгүүлж эгэлгүй сайхан амьдралыг эдлэн жаргаа гэж энэ л ертөнцийн хүндрэлтэн бүхнийг ерөөлөөр дүүргэхээр би ирсэн. Дэлгэр сайхан биед чинь тэнгэрийн тамга буйг таниулах гэж би ирсэн. Дээдийн заяатай төрсөн гэж тэнгэрэлэг ухаанд чинь батлахаар ирсэн. Алтан ургийн ахан дүүсэн дагуулан байж арга ухааны дээдэд ард олноо хүргэх гэж авьяас билгийн хурыг ундруулан бий болгох гэж атаасах сэтгэлийн хорыг даран би тайвшруулах гэж энэ ертөнцийн эзэн нь болон би ирсэн. Эгэл ертөнцийн гэрэл нь болон би буусан юм. Хан тэнгэр эцэг өвгдийнхөн хайрыг хамаг Монгол түмэндээ буулгах гэж би ирсэн юм аа. Бурхны орны хишгийг дагуулан байж би ирсэн юм. Бултаар нь та бүхнийг эрчиж босгохоор би ирсэн юм. Би сэтгэлийг чинь тайвшруулж амраахаар ирсэн юм. Бэлэг оюуныг чинь хурцлж би эрчилгээр ирсэн юм. Хүн бүхний сүнсийг өргөж би ачилахаар ирсэн юм. Хөх тамганы чинь галыг асааж би өртгөөр ирсэн юм. Хүн нүгэрний хүч чадлыг харуулж таниулахаар ирсэн юм. Хөх судартай Монгол түмний хүчирхэг болохыг нь таниулахаар ирсэн юм. Эгэл олон ардаан тэтгэж ивээл хайрыг би өгөхөөр ирсэн юм. Энэ би чинь ариун дагшин галыг асааж эдгэшгүй өвчин бүхний чинь анагааж эрлэгийн үүдийг би хаахаар ирсэн юм. Цогтой золбоотой үрсээ дуудаж би сэрэхээр ирсэн юм. Цоглог ариун төрхийг чинь гэрэлтүүлж мялахаар би ирсэн юм. Цантай тэнгэрийн эрчийг би дагуулж ирсэн юм. Цагаан ногоон дарихийн буяныг би дагуулж ирсэн юм. Босоо тэнгэрийн эрчийг буулгаж бурхан газраа бузгай амилуулахаар би ирсэн юм. Бусдыг дагуулан эрчилж буянаа би түгээхээр ирсэн юм. Дэлгэр сайхан мөрс та бүхнийг тэтгэхээр би ирсэн юм. Дэм тусаан та бүхэнд үзүүлж тэнгэрэлэг болохыг чинь таниулахаар ирсэн юм. Өөрт сайхан галаан өрдөж өнгө зүсээн засаа гэж өвгдий чинь ариун сайхан судар номыг өвөрлөн байж би ирсэн юм. Нарт ертөнцийг гийгүүлэхээр би ирсэн юм. Номын хурыг буулгахаар би ирсэн юм. Ногоон дарихийнхэн эвээлийг хүртээхээр ирсэн юм. Номтой бурхдаа нутаг орондоо залгахаар ирсэн юм. Сайн цагийн мянган бурхдыг цаадах юмгүй дагуулж би ирсэн юм. Санаа сэтгэлд чинь баяр бүхнийг буулгаж сайд сүүг чинь шимээр дүүргэх гэж би ирсэн юм. Дэлгэр сайхан түмнээ тэтгэхээр би ирсэн юм. Дэндүү сайхныг чинь дуулгахаар ирсэн юм. Могшгүй зоригтой Монгол түмний мөн чанарыг нь таниулцрээхээр ирсэн юм. Монгол гэсэн 6 үсгэндээ мөнхийн эрчийг нь өргөж, босоо тэнгэрт алдан бичиж, толгой ерөөлөөр дүүргэн буулгаж, энэ л алтан соёмбол адил эрхэд тэнгэрт нь би залгахаар ирсэн юм. Дайчин сайхан хаанаа дагуулan байж далдын хүчийг хурааж би ирсэн юм. Танил олон ахан дүүс та бүхнийг тарнийн шившилгээрэн эрчилгээр ирсэн юм. Торгон би чинь засахаар би ирсэн юм. Тод сайхан сүнсийг чинь мялааж ариусгахаар ирсэн юм. Эзэн болсон энэ биед чинь эрч хураалгахаар ирсэн юм. Эрен зууны гэрэлгэгээг энэ л амьдралдаа үзэн жаргаа гэж үлгэрийн ертөнцийн үүд хаалгыг нээн байж би нартад буусан юм. Дэлгэр сайхан урс та бүхнийг тэтгэж би ерөөе. Тэнгэрэлэг сайхан би чинь тодотхон байж би ариусгая. Ариун дагшин сүнс бүхнийг чинь ачилан байж ерөөн адислая. Ад биеийг чинь сэтгэл зүрх бүхнийг чинь дээдлэн байж ерөөн адислая. Тэнгэрийн адисаар адислан байж би эрчлээ. Тэнгэрэлэг заяаг чинь өргөн байж би адислая. Хор сэвийг чинь гаргаж би адислая. Хотлоор чинь ариусгаж гიშгэн би хүртээе. Нарны гэрлийг та бүхэнд эрч болгон би буулгая. Нандин тэнгэрийн хур гიშгийг ерөөл болгон би буулгая. Ариун сайхан заяанд чинь ажиллах амин сүнсэнд чинь дагшин газрын эрчийг давалгаал хүчээрэн дуудан байж буулгая. Уухайлж үрс мөн угтаад авцгаа. Өчиглөж ерөөгөөд хүртээд авцгаа. Дэлгэр биеэн тэнийтэл уухайлцгаа. Тэнгэрэлэг сүнсээ тэгшэртэл уухайлцгаа. Буруу бүхнийг чинь засч өгөхөөр би ирсэн. Бурхад гэдгийг чинь таниулахаар би ирсэн. Бузгай эгэлгүй ард түмэн гэж босоо Монгол түмнийг болгоож өрөөхөөр би ирсэн. Алдар суутай Монгол түмнийг ахиж эрчилэхээр би ирсэн. Агуу суут мэргэд бүхнийг авчирж би таниулахаар ирсэн. Тэнгэрэлэг язгууртай Монгол түмнийг дэртэйх 800-аас дуудаж би сэрэхээр ирсэн. Тэнгэрийн хувь гишг бүхнийг таалан байж та бүхэнд хүртээхээр ирсэн. Унаган дагшин нутгийг чинь ариусгаж би хөглөж ирсэн. Ус гол аршаан бүхнийг чинь ундруулан байж амилуулж ирсэн. Дэлгэр сайхан газар нутагт чинь дэндүү их хураан би буулгасан. Дэлгэсэн тэрлэг шиг энэ нутагт чинь дээдийн заяа би өгөхөөр ирсэн. Асарлах сайхан бурхад бүхнийхээ хувь гишгийг ард олон та бүхэндээ бэлэг болгон буулгахаар ирсэн юм. Ата хорсол бүхнийг даран нэгэнтээ номготгож ариун дагшин газрыг чинь хувь гишгээр амин сүнсийг чинь ад биеийг чинь амьдрал ахуйг чинь тэтгэх гэж би ирсэн. Дэлгэр сайхан нараан амилуулж тэнгэрэн би баясан таалж явна. Тэнгэрэлэг сайхан сараан амилуулж тэгш сайхан үрсэн тодотгож явна. Долоон сайхан бурхны хаан шид хүчээр домнож та бүхнийг шившиж явна. Дорой бодлыг чинь засан байж дэндүү сайхныг өгөхөөр тэнийлгэж би эрчилж явна. Өглөг буйны дээдийг өв хишиг болгон би өгөх гэж явна. Үрсийнхэн баяр гүнгийг хуваалцаж өгөөмөр сайхан сэтгэлээр өглөгөөн би түгээж явна. Нартад намайг нэгэнтээ дуудахдаа нандин тэнгэрийн элч нь бай гэж намтар түүхтэй Монгол түмний ногоон дарийнхын эвээл нь бай гэж хөрст газраан амилуулж хөх толбыг нь сэрээ гэж хүмүүн заяатай та бүхэнд хүндэтгэлээр дүүргэн хүртээсэн билээ.. минь ерөөгөөд ав, өгтөж өрс минь дэлгэрүүлээд ав, удам гаруулаа таниад ав, ураг төрлөө тэтгэл ав. Ганзуудыг тайлахаар би ирсэн, ганц шиг зовлон гэтлэхээр би ирсэн. Дөрвөн сайхан улирлаан тэнцвч төгс сайхан Монгол түмнээ тэтгэх гэж би ирсэн. Нутаг нутгийн нууцыг задлах гэж би ирсэн. Нуларгалах буруу бүхнийг нам дарах гэж би ирсэн. Энэ л газрынхаа эзэд бүхнийг сэрээж эгэл олноон ачилахаар би ирсэн. Эрхэт тэнгэрээ эзэгнэн дийлж энэ л Монгол түмний эрчийг нь ухраалахаар ирсэн. Дэлгэр сайхан үрс та бүхэндээ дэндүү ихийг ерөөхөөр ирсэн. Таалч та бүхэнд дээдийн заяаг чинь атгуулах гэж тэнгэрийн эрчээр би хөглөгдсөн. Хураалаа дүрс минь хүртээд ав, хувь хичгээн дүүргээд ав, харч намайг таньсан бол хан тэнгэрийн хичгийг хамтдаа хүртээд ерөөгөөд ав. Бор зүрхний чинь галыг босгож би асаахаар ирсэн. Бузгай хөх тамганы чинь галыг босоо тэгшилгээр ирсэн. Тэр заяатай тэнгэрэлэг Монгол түмний тэнгэрийн хүчээр ивээгдэх торгон сайхан мэлмийн галыг нь тодотгож нэгэнтээ асаахаар ирсэн. Далдын хүчдийг таниулан та бүхэнд харуулж танхил үрсээ тэтгэхээр ирсэн. Өөрийн сайхан галаа өртөөд авцгаа, өмгөөлж өөрийгөө хайрлаад авцгаа, өндөр заяагаа хүндэтгээд авцгаа, өглөгийн хурыг минь дуудаад авцгаа. Уухайлж үрс минь ухаан санаагаан сэргээ, удмын галаа өртөн байласаа, ураг төрлийн нандин сайхан тамганы галаа өгтөн байж дээш насаа. Уухайл үрс минь уухайл, урмаа нэмээд уухайл, уг гаруулан таниад уухайл, үндэс язгуураа эрчлээд уухайл. Босож үрс минь бүгдээр үндэцгөө, бор зүрхнийхэн галыг болгооч сайхан өртөөд хүн сүнсний чинь галыг хүчирхэг болгон тэгшлээд өгье. Хүмүүн сайхан бие чинь эрчийг хан тэнгэрийн эрчээр холбоод би ерөөгөөд өгье. Гомдол бүхнээ гаргаад уухайлцгаа, ганцхан олдсон энэ боломжийг газар дэлхийн нөхөө гიშг гэж хүртээд авцгаа. Ганган биендээ урлагдсан мөнх тэнгэрийн тамганы галыг өргөн байж асааж өөрийгөө үргэлж эрчлээд авцгаа. Уухайл үрс минь уухайл, уудлан байж өөрсдийгөө уухайл, удмын галаа асааж уухайл, ураг төрлөө тэтгэж уухайл. Гомдол цөхрлөөн тайлаад уухайл, гунцсан сэтгэлэн тайлаад уухайл, хэрсэвэн гартал уухайл, хэлэх үгэн тодорхой уухайл. За, уухайн турлаг гэдэг бол хүн хэнд ч гомдоод тайлж чадаагүй тэр гомдлыг гаргадаг. Хэнийг ч уучлж чадаагүй тэр өршөөлийг гаргадаг. Хэнийг ч хайрлаж чадаагүй тэр хайрыг гаргадаг. Харин өөртөө хүч өгдөг. Тийм учраас энэ боломжийг ашиглаад өөрийнхөө үнэн сэтгэлээс одоо дээдийнхээ дуу хоолойг гартал уухайл. За, миний гарын хөдөлгөөнөөр жоохон удаан уухайлах хэрэгтэй байна. Яруухан сайхан эгч гэдэг ямагт дандан хүчийг бэлгэддэг ядмаг дутуу бодол. Ялагдахын дээдийг авчирч бэлгэлдэг. Ёсгүй сайхан ухаантай боловч хорын сэтгэлийг өөртөө агуулвал хийс дүрэм нь унадаг гэдгийг гэтэн сайн тунгааж бодоорой. Зөөлөн сайхан сэтгэл чинь зүдгүүргүй байвал зүрхэнд чинь буусан ариун гал асаж мандах нь их байх болно. Итгэл сэтгэл чинь эртэй байх юм бол энэ бие чинь эрчлэгдэж дээш дэлгэгдэн хурцлагдах болно. Гэгээн сайхан ухааны чинь хөглөхөөр гэрэлт тэнгэрээс би заларсан юм. Гэм сэв хорыг чинь гаргахаар гэдэлгэх зөөр бүхний чинь арилгаж би ариусгаар асрал тэнгэрээс ачлал болон байж алтан түлхүүр нэрээр заларч би буусан. Дээдийн заяатай үрсэн тэтгэх гэж би тэнгэрээс ирсэн юм. Далдын ухаантай та бүхнийг таниулж эрчилэх гэж би ирсэн. Ёсгүй заяатайг чинь мэдүүлэхээр би ирсэн. Ховор төрснийг чинь дуулгахаар би ирсэн. Хаадын удам Монгол улсанд чинь оршсон гэдгийг мөнхөд дээдлэх ур ухаан чинь мөнх тэнгэрийнх гэдгийг мэдүүлж ачилахаар би ирсэн. Морьтон сайхан гэж мөнх тэнгэрийн эрчээ бай ирсэн юм. Монгол дагшин нэрэн мөнхөд дуурсах гэж мөнх тэнгэрээс би морилон ирсэн. Эгд сайхан биед минь эрдэт хүмүүний дагшин сайхан сүнс эрхтэй нартыг нэгэнтээ баясгаж дийлсэн номын хүчийг газар дэлхийд бөглөж нэгэнтээ дөнгөсөн бузгай сайхан өндөр дээдэс гэгээнтний бурхан сүнс бууж надад морилсон. Дээдийн заяатай зан газрын тэнгэрэлэг үйлийг надад дахин буулгасан юм. Далдын хүчинд минь эр нэмж дагуулж бурхдаа босгож би ажиллагдан ирсэн. Өн Монголын түүхийг өрж би бадруулахаар ирсэн юм. Өвгдийнхээ хорслыг дарж үтэр түргэн эрчлэгдэх үнэ цэнийг мэдүүлэхээр би ирсэн. Дэлгэр сайхан өвгөдөө би дагуулж ирсэн. Тэнгэрэлэг заяатай бурхад бүхнэн тэнцүүлж ирсэн. Ариун дагшин газар усаан аргадаж агаар усаараа хугишгэн түгээж алтан нараараа буянаа түгээж амин сайхан сараараа хэрсвийг чинь гаргаж хотол олноо би хосгүй жаргал хүргэх гэж ирсэн. Нандин тэнгэрийн эрчээр та бүхнийг хөглөж алтан сайхан соёмбол адил асааж нэгэнтээ мандуулах гэж ирсэн. Ард олныхоо сэтгэлийн галыг асааж амин сүнсээр нь тэтгэх гэж ирсэн. Агуу суу ухааныг нь алд биед нь шингээх гэж би ирсэн. Асарлах нандин ерөөлийг алд биед чинь амь болгон буулгах гэж ирсэн. Тэртээ нэгэн зуунд амьдрахдаа тэнгэрэлэг сайхан оюун санаагаа төгс сайхан алтан соёмбонд дурлаж төгөлдөр сайхан тэр цаг ирнэ гэж түгшиж айх зовиураа гаргаж тэнгэрэлэг сайхан заяагаар амьдарч тэгш сайхан амьдралыг үзэж жаргана гэж тэртээ нэгэн цагт тэнгэрэлэг соёмбоо урласан юм. Өөрийн сайхан соёмбондоо өнгөлөг та бүхний тодхон дүрийг гэрэл болгон мандааж ёсгүй сайхан наран сараараа таныг төлөөж хотлох сайхан энэ биеийг чинь тэгш сайхан нууцад хуримлуулж дагшин сайхан алтан соёмбо болгож тодотгож би бөхөлсөн байдгийн. Бурхан заяатай Монгол түмэн бууж суусан газраасаа буянаа атгадаг юм гэж бузгай сайхан хөлийг чинь багасхан байж тэнд гурвалжилсан байдгийн. Бурхан хаадын минь үр удмыг буян заяатай хаан угсааг минь хатан язгууртай энэ Монгол түмнийг минь үргэлж өдөөн байхын ерөөлөөр дэлгэж өндөр эцэг эхийн чинь хайр эгэлгүй ариун умайг чинь эрчлэн байж тэнд тэгштгэсэн байдгийн. Дотор сайхан ухаанд чинь ариун эхийг болуулж дотоод сайхан сэтгэлд чинь дэндүү ихийг хуруулж тэнгэрэлэг Монгол хүний ухаан тэртээд арга билэг болгон мандсан байдгийн гэж дэлгэр сайхан соёмбныхон голд таны таван цул эрхтнийг тааж нэгэнтээ бүтээсэн байдгийн. Чи өөрийгөө дотроос уудлавал чин зүрхэнд чинь ариун дагшин бүхэн бий. Чи өөрийгөө сонсож чадвал чиний сонорт тэнгэрийн ухаан бий гэж арга билэг хоёрыг ачлал дуулан тэнд бүтээсэн юм. Агуу суу билгийг чинь ариусхан байж тэнд дархалсан юм. Дэндүй хувь гишгэ тэтгэх сайхан ерөөлөө төгс сайхан тэнгэрэн эвэж хайраар мялааж төгс сайхнаар тодотгож тэнгэрт ерөөсөн ариун дагшсан цагаан сүг чинь дэлгэрүүлэн байж ээжийн ариун хөх эцгийн ариун цээжийг дархлан нэгэнтээ буулгахдаа тэнцвүүлж дээр нь дэгшдэг. Зөөлөн дулаан сэтгэл чинь зөрүүгүй байж зүрх сэтгэл чинь үргэлж эрчтэй бай гэж чиний зүрхэнд ариун дагшин гурван гал бий гэж тэгш сайхан гурвалжинг дээр нь чиний зүрхээр тодотгосон байдгийн. Буцгай сайхан ухаантай Монголд босож нэгэнтээ сэрнэ байгаль дэлхийгэн эзэгнэн байж бахтан сайхан нарны эрчээр өнгөлөгдөн нэгэнтээ дэлгэрэх цаг ирнэ гэж өөрийн чинь ариун дагшин хоолойг өндөр тэнгэрийн сараар өмгөөлөн байж төлөөлсөн байдгийн. Хур буян чинь ариун бай гэж, хурсан буян чинь дэлгэр бай гэж, халуун бие чинь хайр дүүрэн бай гэж хатан сайхан нараан хүртэл таны нэвэлмийг толитох сайхан төрхийг чинь тодотгон байж дэлгэр сайхан нараар төлөөлүүлж тэнд нэгэнтээ таалсан байдгийн. Ариун дагшин нар шиг өнгөлөг бай гэж, атаа хорсолгүй тунгалаг бай гэж, аавал ээжийн буяныг эдлэн нэгэнтээ жаргаа гэж асарлах сайхан энэ бурхан төрхийг чинь алтан нараараа төлөөлсөн байдгийн. Тулж босох баган чинь төгс юм шүү гэж, туждаан хамт явах ивээл чинь дүүрэн юм шүү гэж, энэ л сайхан бие өнгөлөг нэгэнтээ байж чадвал өөрийн хоёр гарыг өргөөд чи босож дийлнэ гэж өндөр сайхан соёмбыг тодотгож тэнд бэхэлсэн байдгийн. Бурхан суудлаар чиймэн суувал буцгай сайхан түшүүрхтэй байх болно. Буян дээлэн ажлаад ирвэл буцгай гадаан чи өрдөж дагшин сайхан суудлаан олж даамай сайхан төгс алтан соём болно гэж буурал тэнгэрээс ирэх хувь гишг бүхнийг буулгаж өөртөө аваад байвал бурханаас өгсөн хөх тамганы чинь гал буцаж нэгэнтээ эрчлэгдэнэ гэж энэ л эзэн бие чинь дагшин сайхан зүрхний гал тодорч өөрөн асвал тогтоож өөрөө түүнийг өртвөл эзэн заяанд чинь энгүй сайхан гурван гал энэ магнан галаар өргөгдөн нэгэнтээ тэтгэгдэж өндөр сайхан соём бичээ болно гэж өршөөлөн дүүргэж бүтээсэн байдгийн. Дэлгэр сайхан соёмбол болох юм бол чи тэнгэрийн бурхан суудалд заларнаа гэж тэртээ их зууны түүхийг дагуулж чи ирж дөнгөнө гэж дээдс үгдийнхэн сургаал бүхнийг шингээж тэнгэрт мандуулан дуурсгасан байдгийн. Энэ сайхан алтан соёмбыг эгэл та бүхнээс асааж би бадраахаар энэ бие чинь алтан соёмб шүү гэж ижи аваас урласан ал бие чинь амьд соёмб юм шүү гэж аргадаж та бүхнийг асаахаар ирсэн. Тийм л болохоор үрс минь тэгшэрт сайхан галаан асаагаад ав. Өр зүрхнийхээ галыг өөдөн дээшин тэгшлээд ав. Өмгөд өшиг бурхдынхаа буулгаж өгсөн бурхан тамганы галыг буцааж үрс минь асаагаад ав. Дайчин сайхан биед чинь ирж хуралдагдаж далай ухаанд чинь буян буух болно. Дэлгэссэн сайхан сэтгэлийн эрчинд чинь тэнгэрэлэг гал чинь тэргүүндэн асах болно. Энэ сайхан гурван галаа асааж чи дөнгөвөл эрхэд тэнгэрээс дагуулж ирсэн дайчин бурхдын минь нэг байх болно. Далдын хүчээр намайг дагуулж таман тэнгэрт дүүлэх жигүүрийг чи өөртөө ургуулна. Өндөр тэнгэрийн хайр гიშгийг өвөрлөөд авцгаа үрс минь хүчээр асаагаад авцгаа. Өр мөгшөртөн хайр ухаажин байж өөрийгөө ерөөндүүд энэ л биендэн хайр эгэлгүй ухаантай гэж эзэн бие энгүй ихээр хүнддэг. Сул дорой төрүүлчихсэн юм шиг суу залиан гундааж буумарт сэтгэлэн дандаа эрчтэй байх сэвтэй бодлыг сэтгэлээсээ үрд чөлөөл. Эзэн сайхан бие эзний ёсоор хайрл энгүй сайхан энэ биеийн нэрээ эрхэд тэнгэрт дуулга. Төгс сайхан эцгийнхээ нарыг төвтөх юмгүй өөрийнхөө нэртэй таман цагаан тэнгэртэн дуулга торгон сайхан нарандаан дуулга. Тогтож сайхан алгаан лосоод хар.. Тогтун сайхан сэтгэлийг өөртөө өгөөд хар. Өвгөдий чинь хур буян энэ л сайхан биед чинь эгэлгүй ариун мутарт чинь ирж нэгэнтээ буух болно. Далайлгаж сайхан сүүгэн мөрөг дагшин тэнгэр ивээлэн хайрлан. Далдын хүчийг чамд буулгаж торгон биеийг чинь тодотгож өнгөлнө. Өвгөдөд ээцээс минь өгч үлдээсэн өв хишиг түүгээр буун өтөр түргэн нартайгаан золгож үнэ цэнэ мэдэрцгээ өрс минь. Ухаалж бүгдээрэн гიშгэн хүрт өрн зоригоон хөглөөд ав. Уудалж бүгдийг нь хилээд ав. Урагшгүй нэгэн бодлыг дуулгаж бас хаалгаад ав. Буян заяагч нь буцааж олгохоор Бурхны элчээр би буусан юм. Булингар бүхнийг ариусхан цэвэрлэж бултаар нь та бүхнийг булаг шант шиг угааж биежүүлж эрчилж бэлэг оюун арчин хурцлах гэж ирсэн юм. Эргэх тэнгэрийн эрчийг эзний ёсоор би та бүхэнд дагуулж яваа юм. Эрлэн би үргэлжлүүлж энэ тэнгэрийн бурхдыг хайж би ирсэн юм. Дэлгэр сайхан энэ нутагт чинь тариа будааг нь аривтхан ургуулж тал сайхан нутгийг нь домнон эмнэж дутуурхсан ургамал цэцгийг чинь хүртэл дугтарч би сэрээж өглөө. Эзэн болсон энэ нутгаа энгүй ихээр хайрлаж бай. Эзний ёсоор хүндэтгэж үргэлжид үрдийн жаргалыг бэлгэлсэн өгөөмөр нутгаа өндөр сайхан өргөж бай. Энэ сайхан газар нутаг чинь ивээлэн та бүхэнд өгдөг юм. Энэрч та бүхнийг хайрлаж ээжийн чинь оронд ээж болдог юм. Дэлгэр сайхан тэнгэрээ таалж дандан харж бай. Таньж чамайг ивээгээд тэнгэрийн хишгийг буулгадаг юм. Ариун сайхан галаан амилууж ачлаж та бүгдийг нь ариусгасан. Айл өрх бүхний голомтоос эхлээд алд биеийг чинь хүртэл ариусгасан. Хатан сайхан гол усаан аргадаж хамгаас илүү ундрах хайр хишгийг нь дэлгэрүүлж хүн бүхнийг хайрын далайгаар угаасан хөлгөн судар бүхнийхэн эрчийг хүйхэн залаад хүн бүхэнд хүртээсэн. Дэлгэр сайхан газрынхаа хувь хишгийг дэлгэн байж би барьж явна. Дэндүү их хүчийг дээдлэн байж та бүхэнд ерөөж явна. Харшгүй хүчтэй хан тэнгэрийн ивээл хайр бүхнийг хаан эзнийхэн зарлиг юутай дуулгаж явна. Нарны хувь хишгийг нандин тэнгэрийн ерөөл болгож номын хүчээр би дээдлэн байж буулгаж явна. Тэнгэрийн галыг асааж бөхлөөд, газрын галыг гагнаж бөхлөөд, хүний галыг өртөж би асаагаад хөх тэнгэрийн хатан суудлыг хүндэтгэлээр дүүргэн ерөөж явна. Хас тамгандаан эрч буулгаж хамаг олноон хурцалж явна. Харах нүдэнд нь баяр төрүүлж хосгүй хайрыг нь дээдэлж би явна. Дутсан бүхнийг чинь өгөхөөр би ирсэн. Дундарсан бүхний чинь дүүргэхээр би ирсэн. Дугтарч заримыг нь чангалахаар ирсэн юм. Дутуу бодсон бүхнийг нь дээшилж би эрчилгээр ирсэн. Тийм л болохоор та бүхнийг зорин байж би энд ирсэн. Зон олондоо хувь хишгээ хүртээж зовлон зүдгүүр бүхнийг нь дааж би дарж хаахаар дугтран байж та бүхнийг таниулж эрчилгээр тэнгэрэлэг заяагаа дээдэлж би ирсэн. Хүмүүн сайхан энэ биед чинь буусан өвгөдөд ээцийнхэн ариун дагшин сүнсийг өргөн би ачилахаар ирсэн. Өвгөдийнхээ бурхан зүрхэнд ассан тэр галыг буцааж би өртөхөөр ирсэн. Та бүхний хайр хишгийг танан тэнгэрт би ерөөл болгох гэж ирсэн. Дагшин сайхан энэ газарт чинь ивээл болгох гэж би ирсэн. Нартаас намайг буулгахдаа нандин тэнгэрийн хайр хишиг бүхнийг номын хүчээр буулгаж ногоон дарихийн ивээлээр дүүргэж. Хатан газрын хүчээр хөглөж хамаг Монгол түмнээ өргөж босгоо гэж хатуу даалгаврыг надад оноосон юм. Хаан эцгээ дагуулан байж, харах тэнгэрүүдээ аргадан байж, эвээх газраа илчлэн байж энэ биеэрээ би зорж явна. Хүн нүгүрнээс улбаатай хөх Монголын төв хан тэнгэр хатан газарт дахин дархлагдаж дэв дэлхийд дахин дуурсагдах тэр цаг ирснийг дуулгах гэж би ирсэн. Тэмүүжин Чингис хаанаа урин залж дэлгэр Монгол түмэндээ дуудаж би ирсэн. Тэнгэрийн хааны суудлыг би засч дэлгэр сайхан үрсээ тосож авах ерөөлийг нь тодотгохоор би ирсэн. Мөнх тэнгэрийн галтай Монгол түмэн мөрөөдөлдөө хүрэх цаг болсныг дуулгах гэж ирсэн. Мөрөн усаараа ирсэн хуг шиг бүхнийг хантаараа хүртэн жаргах ерөөл буяныг буулгахаар ирсэн. Буурал өвгөд минь хуг ишгээн буулгаж бузгаардаан тэтгэе гэж бурхны гэрлээр намайг асааж бошуу түргэн очоо гэж бууж нэгэнтэй тухлаад буянаа хурдан түгээ гэж босошгүй эрчинд нь хүч болоо гэж булган суудалд нь эрч болоо гэж далай мэт хаанаа надад дуулгаж илгээсэн. Дагшин сайхан бурхад бүхнээ тодотгож надад бэлэглэсэн. Эгэлгүй сайхан цаг ирснийг энэ Монгол түмэнд дуулга гэж эзний ёсоор ивээлээ хүртээ гэж эрүүлж намайг энд морилуулсан. Заларч би буухдаа зам харвын тоосыг би авчиж явна. Зовсон зүдэрсэн бүхний зовлонг бас ариусгаж явна. Итгэл даа хүчтэй бүхнийг эрлэж би явна. Эвдэрч нурсан бүхнийг эмхэлж би зэгцэлж явна. Атаа хорсол бүхнийг арчиж би ариусгаж явна. Амиа бодсон бүхнийг арга ухаанаар дээдэлж явна. Харах тэнгэрийнх нь хайрыг хүмүүн бүхэнд хүртээж явна. Харгих газрынх нь хуг ишгийг хүний л ертөнцөд хур болгон би буулгаж явна. Бурхан сайхан хайрхтынхаа хуг ишгийг бузгай сайхан ус мөрнийхэн ерөөл буяныг буурал тэнгэрээс буусан бурхад гэж бүхнийхэн гიშгийг буянтай сайхан хааныхаа буцаж ирсэн ерөөл бүхнийг ариун дагшин арцаараа би арцаараа тарин болгон би буулгаж явна. Дагшин сайхан идэ ундаагаараа тарин шившин хүртээж явна. Дэлгэр сайхан мөнгө төгрөгөө дээдлэн байж ерөөж явна. Тэнгэрийн хүчээр түүнийг хааж тэнгэрэлэг сүнсийг нь ариусгаж явна. Эгэлгүй Монгол түмний сүр хүч эвэл мөнгөн дэвсгэртэд байдаг юм. Богшгүй эр зориг баатарлаг хуг ишиг бурхнаас илгээсэн хайр бүхэн нь багтаж түүн дээр шингэсэн байдаг юм. Буруутан бүхний гарт орч бузгай ардаас минь холдож гүнт ирсэн буянтай сайхан төгрөг мөнгөө буцааж би дуудаж явна. Бум бумаар нь үржүүлж буянтай сайхан үрстэй болтоор нь би түгээж явна. Буурал тэнгэрийн хайр гişиг болгон бурхан газрын ерөөл болгон бэлэг болгон би биежүүлж явна. Энэ сайхан төгрөг мөнгийг энгүй ихээр дээдлэвээс доллароос илүү үнэт хүрч дагшин газраа морилон бууж та бүхний амьдралыг тансаг сайхан болгох учиртай. Тийм л болохоор та төгрөг мөнгийг өөрөөсөө өндөрт дээдэлж өглөг буяны үүд болгож ерөөл буяны дээд болгож ер бусаар хайрлаж яв. Ёрын нэгний ад замд хөдлөгдөж ёроолгүй янгалд унчихсан юм шиг ядуу зүдүүгийн гунигт автах хэрэггүй. Ялгарч зарим нь атаархан баяжих хэрэггүй. Нэгэнтээ нүүрлэсэн энэ гайзууд бүхнийг гаргаж тайлахаар нь ирсэн. Гамшиг гуниг бүхнийг газар дэлхийд булшилахаар ирсэн. Босоо эрчтэй та бүхнийг болгоож өргөхөөр ирсэн. Бор зүрхний чинь галыг босоон өрдөж буян заяаг чинь бултаар нь нэвээхээр би ирсэн. Чингис хааны сүр дор чинээлэг Монголыг би байгуулах гэж ирсэн. Чин сэтгэлтэй та бүхэн чирэгдэлгүй амьдрах буяныг чинь би дагуулж ирсэн. Тэр л сайхан буян бүхнээс дэлгэж та бүхэнд барьсан. Тэнгэрэлэг сайхан үрсээсээ эхлээд. Тоонод сайхан өргөөгөө, тод сайхан хашаа хороогоо өөрийн гэсэн бүхнээ өнгөлөө дүрс минь ариулаад аваарай. Ариун сайхан аршаан ус амсаж идэх идээ ундаа бүхнээ алгихан үрээсээ эхлээд аврал өвгөд дээдэстэн хүртэл амсуулж бүгд ажиглагдан босоорой. Буурал тэнгэрийн шид хүч бол тааран тэнд буусан бузар сэвийг чинь гаргах бузгай тарнийг тэнд шивсэн. Дэлгэр сайхан бие чинь тэгшлэх дээдийн хүчийг тэнд оршоосон тэнгэрэлэг чамайг тэтгэх тэнгэрийн буяныг тэнд буулгасан. Өгөөмөр сайхан хайраан дээдлэн байж өндөр тэнгэрээс би хуруулан шуулж явна. Өвгөд бүхнийхээ асааж өртсөн галыг өөрийн болгон өөртөө би асааж явна. Хүн бүхний галыг асааж хүчирхэг Монгол түмнийг хөглөн байж сэрээж явна. Хөх туурахтны хосгүй байсныг хүний л ертөнцөд харуулахаар би эрчилж явна. Энгүй заяатай Монгол түмэн эргэж сэрснийг би дуулгаж явна. Итүүхэн газар дэлхийдээ эзэн нь болсныг би мэдүүлэх гэж явна. Өнөр өтгөн ахан дүүсээ өвдхийн зовлонгоос би гаргах гэж явна. Өтөл болсон өвгөд бүхэндээ үнэний түүхийг би харуулах гэж явна. Нандин сайхан үрс бүхэндээ нартын жаргалыг би эдлүүлэх гэж явна. Намтар түүхтэй Монгол түмний нууцын товчоог тэрлэж явна. Утам гарвалыг чинь өндөрт өргөн би магтаж явна. Угаасан усыг чинь дээдлэн би ерөөж явна. Эл өссөн турсан нутгийг чинь өвгдийнхөн хишгээр дүүргэж явна. Өрөлсөн харийн тэнүүлчид бүхнийг хааж бас хамгааж явна. Урам зоригийг та бүхэнд өгч ухаажуулж нэгэнтээ сэрээх гэж ирсэн юм. Ураг төрлийнхөө нандиныг мэдэрч уулзахын ерөөлийг дүүргэх гэж ирсэн юм. Уухайн төрөлгөөр ерөөл болгоод ав. Ужиглах сайхан сэтгэлээр ерөөл болгоод ав. Удмаан залгах гал голомтыг ариусган байж ухаал ураг төрлөөн дээдлэх үрсийнхэн буяныг өргөн байж ухаал. Би сэтгэлийн чинь эрчийг би бөглөөд өгье. Бэлэг оюуны чинь хүчийг би буулгаад өгье. Бузар сэв бүхнийг бултаар нь би дараад өгье. Булаг шанд мэт бүхнийг ариусгаж буян заяаг чинь дэлгэрүүлээд өгье. Өндөр тэнгэрийн хайр бишгийг хүртсэн та бүхэн өглөө нар шиг тунгалаг байх учиртай. Өвгдийн алтан судрыг сонссон та бүхэн өршөөл уучлалыг өрөөл бусдад үзүүлэх учиртай. Хэн нэгнийг хайрлах сэтгэлийг харж өөрөөсөө олох учиртай. Хатуу бодсон буруу бодлоо хааж нэгэнтээ бөглөх учиртай. Эзэн заяа чинь төгс болохоор энэ л өдрөөс хойш нартыг дандаа сайхнаар харж нандин сайхан хүн бүхнийг нар шиг гэрлээр чимэж яв. Дулаан сайхан сэтгэлтэй бай. Дундуур бодлоо гаргаж нэгэнтээ дугдрах сайхан хүчийг дэлгэр сайхан нарнаасаа ав. Тэнгэрэлэг сайхан сартайгаан тухлан байж сууж дагшин сайхан бие дандаа сайхан ариусгаж бай. Өгөөмөр сайхан эцгийнхээ нарыг өөрийн буяныг хайрлсан ээжийнхээ нэртэй энэ л биеийнхээ нарыг эрхэд тэнгэрийн саранд дуулгавал ивээж чамайг ариусгаад эрчилж чамайг гоёх болно. Чи нэгэнтээ шинээр төрсөн мэт чиний ухаанд хүч хийх болно. Чадал чинь чангарч чанга хатуу үгийг чандалж чи хорьдог болно. Буруу нэгэн бодолтой байсан бол бурхан минь гэж чи хэлэх болно. Бузгай заяа чинь буртаг сэвгүй болохын хэрээр босож чи өндийснөө мэдэх болно. Тэр хэрээр чиний зүрхэнд тэнгэрийн гал өртөгдөж асна. Тэр чинээгээр чиний бурхан бид бузгай тэнгэрийн тамга бууж оршоод бэхлэгдэх болно. Гэгээн сайхан нарандаа гэр дүүрэн аз жаргалаан дуулгаж бай. Гайхан сайхан сарандаа ганган сайхан үрсээ даатгаж сайхан ариусгаж бай. Бодол чинь үрсийг чинь боочхоод болгоох сэтгэлийг нь боомилчхоод болох амьдралыг нь хаачхаад буйд бодож үрсэн нь үзэх хэрэгтэй. Тэр минь тэглээ гэж тэгтлэн шаналхын хэрэггүй. Тэр минь тэгчих вий гэж тэгтлэн зовирлохын хэрэггүй. Энэ л нэгэн бодлоос чинь болж эрх чөлөөгүй үрс чинь зовж байна.. Эдгэж нэгэнтээ дийлэхгүй өвчнөд энэлж тэд чинь шаналж байна. Сэтгэлийн хүчээр бүгдийг эдгээх, сэв хэрийг гаргаж дийлэх, хосгүй сайхан бүхэн ховор сайхан нарсаар хатан сайхан ижий болсон энэ газар дэлхийд чинь эргэлдэн буусныг эргэж үрс минь санацгаа. Бяртай чадaltaй бодлыг багаас нь үрсэд дайн сургацгаа. Бахархан сайхан үйлийг багаас нь үрсдээ харуулцгаа. Бодолтой нь үргэлж ярилцацгаа. Болгооч түүнтэй биеэр уулзаж бай. Бэрхшээл бүхнийг нь зөв давуулж бай. Бэлгийн оюунд нь хүч нэмж бай. Өөрөө өөртөө хайртай бай гэж өдөржин тэдэнд сануулж бай. Өндөр тэнгэрээс өгсөн өвгдөөс ерөөл болгон буулгасан энэ биеэ хайрлаж байж эзэн шиг эзэн байна гэж эрх чөлөөтэй эгэлгүй амьдралтай явна гэж энэ цагаас эхлэн үрс бүхэндээ үнэнээр нь дуулгаж бай. Хураан дуугаар хувь гიშгийг чинь хүртээж хувихан биед чинь буулгаж буй. Хан тэнгэрийн ивээлийг хатан сайхан нарнаас дуудаж отлоор нь ивээх хишиг болгож буй. Өөрөөн та сэтгэлээ өгвөл өөрлөөд бүгдийг нь авах болно. Өөрөөн та өөрийгөө танивал өндөрт хүрээд мандах болно. Чамайг хэн ч засаж дийлэхгүйг чанга хатуу бодож бай. Чиний чин зүрхэнд байгаа бүхнийг чиглэж хэн ч уудалж чадахгүй. Чи өөрөөсөө мэдэж асуу. Мөнх тэнгэр ирчээн хайрласан ч мөрөн ус гიშгэн хайрласан ч бодлоо чи болгоож авахгүй юм бол бор зүрхний чинь гал босож асахгүй бас ухаарцгаа. Дэлгэр сайхан биендээ тэнхээ өгөхийн тулд тэнгэрийн сайхан наран сарантай учирч бай. Тэртээ дэлгэр долоон бурхан одондоо домнож дандаа сүүгэн өргөж бай. Далай мэт сүүн өргөлийг дандаа үрс минь өгч ов. Давхар давхар эрч хүчийг тэнгэр чамд бэлгэлдэг юм. Дутуу байсан үйл бүхний чинь дугтраад тэр бүтээдэг юм. Дураараа загнасан бүхэнд чинь дарж чамайг жаахан хорч. Энэ л цагт чи энэ үйлийг бүү хий гэж итгэл өгөн чамд дуулгадаг юм. Эвээх тэнгэр чинь чамайг ажиллаж эзний ёсоор хайрладаг юм. Хархан сайхан нүдэнд чинь гуниг хураад байвал, харуулслын нулимс харахын аргагүй урсаад байвал, хатан сайхан сартайгаан золгож хариу бүхнийг нь дуудаж аваарай. Тэр л сайхан сар чамайг тэнгэрийн хүчээр угааж, гомдсон гомдлыг чинь гаргаж, гуньсан гунигийг чинь сэргээх тул гайхан сайхан энэ бие гариг ертөнцийн эрхшээлээр газардахгүй сайхан болгох ерөөлийг саатах юмгүй аваарай. Дэлгэр сайхан тэнгэрийн чинь сарыг тэртээ нэгэнтээ амилуулсан болохоор төгөлдөр сайхан сар төрсөн бие чинь төгс сайхан хоолойуд шингэж нэгэнтээ бөглөгдсөн болохоор шинэчилж та бүхнийг гоёно гэж сэтгэлдээ үргэлж эрчтэй бодоорой. Хэн нэгнээс гуйж явахын оронд хатан сарандаа л дуулгачих. Хэн нэгнээс хайр гуйж явахын оронд хатан нарнаас санал гуйж бүхнийг тэд өгөх болно. Бүлээн зүрхийг чинь бүрэн дүүрэн болгох болно. Баттай бодлыг чинь гагнаж өгөх болно. Баатарлаг үйлсийг бүтээж өгөх болно. Хэн нэгнээс хайр горьдож хэдэн төгрөгөөн барах хэрэггүй. Хан тэнгэрийн одод бүхэн амилсныг харж бүгдээрэн таниад ав. Зөөлөн дулаан сэтгэл чинь зүдгүүрлээд байвал, зүрх сэтгэл чинь гундаад байвал, энэ сэтгэлд чинь эвтэй зүйл бодогдохгүй бол эрчтэй тэнгэрээсээ хишгэн хүрт. Та өөрийнхөө эцгийн нэрийг дуулган байж өөрийнхөө нэртэй ерөөвөл тань л олон өвгөд дээдэс чинь тааж таныг сэрээх болно. Дэлгэр тэнгэрт өвгөд бүхнээ би тэгшилсэн дэндүү дагшин газарт бурхад бүхнээ би босгосон. Тийм л болохоор үрс минь алзахгүй. Тэгшэрч одоо босох цаг чинь болсон. Тэнцэж одоо өндийг цаг чинь болсон. Дэлгэрч нэгэнтээ цэцэглэх цаг чинь ирсэн. Өвдөж үрс минь зүдгүүрлээд байвал өглөө нартай сайн золго. Өөрийн биендээ нарны хүчийг буулгаж өвдсөн зовуурьаас савж амарна. Итгэл сэтгэл чинь эр дутахаараа энэ бие чинь нүхдэж буй юм. Эгэл сүнсэнд чинь хэр суухаараа энэ бие чинь зүдгүүрлэж буй юм. Өнөөдөр ирсэн та бүхэн өвчин бүхнээ үлдээгээд явах учиртай өөрийн гэсэн ариун сүнсээ ажиллан байж дээдлүүлж алтан нар шиг гэрэлтүүлээд амин бие авраад гарах учиртай. Бодож нэгэнтээ хэн нэгэнд дуулгаж чадахгүй байвал, болгоо ч хэн нэгнээс ерөөл авах гээд дийлэхгүй байвал, Бурхан сайхан сүнстэй ярьж бай. Буцаа сайхан тэнгэрээр дамжуулж Бурхад бүхэнтэй ярилцаж бай. Эрхэд тэнгэрийн эзэн бүхэн эргэж ирсэн. Эгэлгүй газрын эзэд бүхэн амилан буусан. Хөрс шороогоо бүү хөндөж ух хүмүүн заяанд чинь хэр суuna. Алга дэлэм газрыг хүртэл амилуулж бүгдийг нь бүхэлчихсэн. Ата хорсол сансан бүхнийг аваачиж хорох үүд хаалга нээгдчихсэн. Харин гийчид хар санагчдыг хамхиж авах торон бэлтгэгдчихсэн. Хамаг биеэрэн шархиран зовсон Монгол түмнийг хараалж чадах нь гарч нэгэнтээ ариуссан. Тийм л болохоор үрс минь дэлгэр гэж өөрсдийгөө ам бодож бай. Тэнгэр газрынхаа ерөөлийг тэгшиж дагшсан сайхан тарай будаага тав дүүрэн өргөж бай. Таны амьдрал үргэлж хайр бишгээр дүүрэн байх болно. Таны амьдрал тансаг хэрэглээ нэгэнтээ нүүрлэх болно. Таны идэж уух эрдэм мэдлэг оюун эзэс төгсгөлгүй илчлэгдэх болно. Таныг тойрон хүрээлсэн бүхэн тодорч бүгдээрэн баясах болно. Хараал цүхэл хаа ч үгүй болно. Харуусал гуниг хаа ч үгүй болно. Хатуу чанга хаа ч үгүй болно. Юм бүхнийг ертөнц хайраар дүүргэснийг ерөөл болгон би буулгаж явна. Буянтай бүхэн нь энд цугласан болохоор бузгай сайхан үрс бүхэндээ бултаар нь би ирчээн өгье. Бурхан заяаг минь харж танихсан та бүхэнд булаг шанд шиг эрчийг би өгье. Боргилох сайхан голхорхоо бузгай сайхнаар ивээж бай үрс минь. Бурханаас илгээсэн энэ газар нутгаа булж ухахаа болицгоо. Дагшин сайхан газрын эзэд ирсэн хэлэгдэж нэгэнтээ хэрсэвтэй хутгаж мэднэ. Хий хуутай хутган байж хөрс шороон дороо хүний ертөнцөөс гаргаж хатуу газар нэгэнтээ хөлдөөх мэт хүмүүн сайхан энэ бие чинь хөрсөн дороо болно гэж хүн бүхэн бодож нэгэнтээ харах учиртай. Дэлгэр сайхан газрын эзэд ирэхээр тэгтлэн ухдаг нэгэн зүдгүүргүй болно. Хүн чанартай бүхэн хүрч дийлэхгүй болно. Хүний мөс чанараа гээсэн бүхэн хөрс газраа булагдаж хүмүүн заяагаа гээх болно. Энэ бүхнийг ухааруул гэж эцэг тэнгэр намайг буулгасан юм. Элгэн садан ахан дүүсээ элгээр нь энх амгалан авч гар гэж эзний ёсоор намайг эрүүлж дуулгасан юм. Хөх тарианаас эхлээд хөлтүү газар бүхэн сэргэсэн. Хүч тэнхээгүй солилцсон бүхэн сар нарны гэрлээр саатах юмгүй хурцлагдсан. Монгол хүн бүхний зориг хурцлагдаж, моринд туурайн төвөргөн тэнгэрт нэгэнтээ дажигнаж, оюун санааны төгсдөн орчлон ертөнцөд эхэлсэн од гарагсаас ивээх нарны эрч нандин тэнгэрийн ухраар өгөгдөн байж та бүхэнд буусан. Тэр бүхнийг нь буулгаж аваад тэнгэрэлэг биеэн чимцгээ өрсөн нь тэтгэж өөрийгөө ивээгээд тэнгэрэлэг заяагаан өргөцгөө. Бузгай сайхан үрс минь бултааран хөлөг унаагаан унацгаа, морин хөлгөөн унаж мохсон сэтгэлээн эрчилцгээ. Хийморь сүлд чинь дутаж гундаад хэрсэв нь гундаж зэврээд хаан сайхан эрчүүдийн минь хийморь халиран нэгэнтээ харшсныг хан тэнгэр бас надад хатуу ихээр дуулгаж байна. Үргэлж дандаа нэгний бүтээсэн үйлсгүй нэгнийг унчхаад үнэтэй цэнтэй бие энэ л хөрсдийн ертөнцөөс хүмүүн заяанаас авч одож буй хүн бүхэн мэдрэх цаг нь болсон. Харин нэгний хийсэн хараал жатханд биш ч гэлээ хатуу төмрөөр урлаж бүтээсэн бүхнийг хосгүй юм шиг санчхаад ховор сайхан морин хөлгөө унахгүй хөлөө нэгэнтээ чирч хүмүүн бие гундааж өвдөхийн зовиурыг үзэж үе олноороо сөнөж буйг харах хэрэгтэй. Тийм л болохоор Тэнгэрлэг эрчүүдээ дуудан би татаж босгохоор ирсэн юм. Тэнгэрийн хүчтэй Монгол эрчүүдийн Тэнгэрлэг заяаг нь өргөх гэж ирсэн юм. Өмнийн сайхан шаргал говьдоо очиж өгөөмөр сайхан эрчүүдээ өөрийн ижийн хэвлийд буйгаас нь эхлээд өтөл болж буурал болсон хүүхдийнхээ хүртэл хаан сайхан заяаг нь хан тэнгэрт дуурсгаад би ирлээ. Хамаг сайхан монгол эрчүүдээ хосгүй сайхан төрхөөр хөглөөд би буцаж явна. Эр хүн бүхнийг дээдэлж энгүй ихээр хайрлаа гэж энэ ертөнцөд би бас дуулгахаар ирсэн. Төгс заяатай Монгол түмний төгөлдөр сайхан эрчүүд төрийнхөө нурууг түшиж тэгш сайхан амьдралыг тэтгэж явах бурхан заяатай болохыг нь бузгаардаа би дуулгахаар ирсэн. Үр удмынхаа заяаг тэгшилж өглөгийн буяныг үрс ачдаа түгээж дэлгэр сайхан өрхийн эзэгтэй тэнгэрэлэг сайхан хатад бүхний хайрын ерөөлийг дуудан байлгаж хатуу бүхнийг нь нугалан дарахаар би бас ирсэн. Өрмийг тэдэнд өгөхөөр ирсэн, ухааныг нь цэлмүүлэхээр ирсэн, уур хилэнг нь бас дарахаар ирсэн, уухайлах төрөлхийг нь нэмэхээр ирсэн. Дэлгэр сайхан тэнгэрийнхээ нэвэлийг түмэн олондоо дутаахгүй өгөхөөр би ирсэн. Төгс сайхан ард түмнээ дагуулад тэнгэрийн хаалгаар тэтгэх хിവэгээр дүүрч би орохоор ирсэн. Хөх тамгатай бүхнийг хөтлөж би орохоор ирсэн. Хүмүүн заяатай бүхнийг дуудан байж би дагуулахаар ирсэн. Няндаг сайхан дээдсүүдээ би дагуулж ирсэн. Магнайтай модтой бурхад бүхнийг би дагуулж ирсэн. Нандин тэнгэрээс есөн сайхан цагаан сүлдний хэн хаатыг ерөөлөөр дүүргэн ертөнцөд би дагуулж ирсэн. Далайлгах сайхан эрч хүчийг далдаас харах мэдрэмж эрч хүчийг дагуулж нэгэнтээ эрчилсэн есөн хар сүлдний хэн хаатыг ерөөлөөр дүүргэн би дагуулж ирсэн. Тамгатай 13 хутагтаа таалан байж би буулгаж ирсэн. Тарнийн дээд шигтлэгтэй тэнгэрэлэг сайхан найман гэгээнтнээ тэгшилж дуудаад би дагуулж ирсэн. Төгс сайхан 21 дарихээ тодотхон байж өнгөлөөд би дагуулж ирсэн. Торгон сайхан би чинь ариусгаж ирчлэг 88 домчоо нартад би буулгаад ирсэн. Урам зоригийг чинь эрчилж урагшаан амьдралд чинь ивээл болгох улсынхаа хуулийг тэгшлэн мөрдөх ариун дагшин 23 эрдэмт мэргэдийг хотлоор нь би дагуулж ирсэн. Эрхэт хааныхаа эзэн биеийг нь түших эгэлгүй их гарын таван хаанаа би дагуулж ирсэн. Дагшин сайхан гарын таван хадныг дагуулж би бас тодруулж ирсэн. Эрен цагийг гийгүүлэх эгэлгүй мянган бурхдыг эзний ёсоор хишиг хүртээж энэ л ертөнцийн эзэд болохыг нь таниулж элгэн садан та бүхэндээ эвийлээд би тэднийг дагуулсан. Төгс сайхан бурхдынхаа түрүүчийг дуудан байж би энэ тэрүүлье. Дэлгэр сайхан бурхдынхаа хувь гიშгээр тэтгэн байж та бүхнийг баясгая. Бузгай сайхан хаан эрчүүд болтааран энд хурамчуулж бай. Буурал тэнгэрийн хайр гიშгийг буулгаж өгөхөөр тэд бас хүрэлцэн ирсэн. Энэ л цагийн гэрэл гэгээ бүхнийг эзэн нь болсон та бүхэнд илгээмж болгон өгөхөөр ирсэн. Эртний цагийн ерөөлөөр дүүрч нэгэнтээ дэлгэрсэн төгс сайхан бурхдаа дагуулж би ирсэн. Та бүхний дундаас таньж би олохоор ирсэн. Тэнгэрэлэг сайхан алтан соём шигээ тэгшилж чадсан бүхнийг нь тэнгэрийн тамгаар нь таниулж энэ л сайхан цаг дор ивээхээр би ирсэн. Нутаг оронд чинь эрчээ буулгаж нууц бүхнийг нь нээж дэлгэж нударгалсан бүхнийг нь дарж оршоож нандин сайхан хайрыг би бэлэглэхээр ирсэн. Нарны есөн гаригаас ирсэн бурхад бүхний хэн гიშгийг буулгахаар би ирсэн.. төрсөн Тэнгэрлэг заяатай бурхдыг ч бас таниулж ирсэн. Дэлгэрэх сайхан ухаанаа дэм тусаа Тэнгэрлэг та бүхэнд өгөхөөр тэртээх зуунаас тамгалагдсан дээдийн заяатай бүхнээс дагуулж би хамтран ирсэн.